Анх Laurie Blue брэнд Монголд орж ирэхэд одоо face нь болж ажиллаж исэн. Тэгээ тэр бол миний залуу насны одоо эмэгтэй хүн байхын одоо мөрөөдөл биелсэн их гоё он жилүүд байсан юм уу? Laurie Blue брэнд Монголд орж ирснээрээ яг нэг гоо үзэсгэлэнгийн нэг юм одоо стандарт гэдэг зүйлийг бол бүр үнэхээр хэдэн гарваар нь ахиулж пөөх ингээд яг л одоо дэлхийн стандарт гэж юм байдаг те, дэлхийн гоо үзэсгэлэнтэй өсгөөчүүдийн гоёл чимэглэл гэж ийм байдаг юм байна. Өвч бүрэн гэж байдаг ч те, бүр ингээд бүрнээр нь оруулж ирсэн. Il violino sospira, il pianoforte si perde, un'aria di mistero, l'ambiente. Миний өмссөн энэ даашинз бол Элизабета Франки яваад могой ингээ ороосон мэт те, яг тийм гоё мэдрэмжийг олгодог одоо Ренегийн одоо сандал байгаа, туфли байна. Тэгээд мэдээж энэ барьсан ганган чамин одоо эрдэнийн цүнх шиг энэ цүнх маань болохоор Laurie Blue-гийн брендийн маань цүнх байгаа. Тэгээд зайлшгүй ингээд нэг юм үнэ цэн гэдэг бол өөрөөсөө цаанаас юм увдисыг агуулж байдаг юм гайхамшигтай тийм ганган чамин, дээрэс нь одоо нууцлаг бүхий те ийм Laurie Blue-гийн цүнх байгаа. È tutto un virtù. Одоо эмэгтэй хүн болсных те, яг урлагийн хүн болсных үнэхээр явж явж Итали брэндүүд чанар чансаагаараа хамгийн сайханд ордог тэр брэндүүдийг Монгол нутагт оруулж ирнэ гэдэг бол маш том зориг байсан байх аа. Би бол буян гэж бас хэлмээр байна те, охид бүсгүйчүүдийг ийм сайхан харагдуулах Монголдоо эх орондоо яг тэр бүхнийг мэдрээд бүгдээр хангаж чадж байгаа бас энэ Laurie Blue брэндийнхээ хамт олноор бас үнэхээр үргэлж бахархаж байдаг, талархаж байдаг. Sotto il soffitto di stelle che ardono, storie di fortuna ci accompagnano. Ma nel domani c'è un sussurro che chiama, l'eco di ieri, nessuno lo.